Окей, за өглөөний мэнд Ants community-гээс ярьж байна. Бидний одоо хүмүүс нэлээд 70 болгоны өглөө 7 цагаас Японы цагаар 8 цагаас 30 минутанд багтаагаад өөрсдийнхөө сурч мэдсэн ч юм уу эсвэл хүмүүс түвэ гэж бодож байгаа тийм мэдээлэл байх юм бол тэрний хадлаар богинохон presentation бэлдээд тэрийг ярьцгааж гэсэн тийм үйл ажиллагаа эхлүүлээд одоо 3 дахь 7 дахь ороод явж байна. Тэгээд цаашдаа ч гэсэн өглөө болгон яриад явдаг гэж бодож байгаа болохоор та бүхэн өргөнөөр оролцоорой. Тэгээ өнөөдөр энэ бичлэгийг болохоор 30 минутанд хийгээд бичлэгийг бол YouTube дээр Ants community-гийн бичлэг болгож тавиад 30 минут дууссан дараа бол хоорондоо асуулт хариулт хэлэлцүүлэг болгоод нэг 15-аас 20 минут ярилцаад тэгээд дуусгах байгаа. За тэгээ өнөөдрийн сэдэв болохоор process list хот болон path dependency гэж хоёр зүйлийн талаар хооронд нь холбоод ярив. Би өөрийгөө танилцуулахад хотолтоор сая доктор хамгаалсан. Энэ өнөөдөр ярьж байгаа сэдэв болохоор миний докторийн сэдэвтэй холбогдолтой. Тэгээд хэтэрхий урт ярих юм бол мэргэжлийн болоод нуршаа болчих болохоор ерөнхийдөө тавчхан ярих байв гэж бодож байна. Тэгээд ер нь process list хот гэдгийг ярихын өмнө бол измүүдийг эхлээд энгийнээр тайлбарлах хэрэгтэй. Измүүд нь юу вэ гэхээр жишээлбэл хамгийн ихнийхээс дээр үеийнхээс нь империализм буюу хаанд засаг гэж байгаа. Тэгээд хаанд засаг нь болохоор бүх юм хааны газар байна уу? Ард иргэдэн ч юу бүх юм хааны. Тэгээд хаана онцгой юм бол юу улс дампуурчтай болохоор хуулийн засаглалаар шилжээд дэлхийн улс орнууд хуулийн засаглалд олж эхэлсэн. Тэгээд тэрний дараагаар бол капитализм буюу чөлөөт өрсөлдөөн, чөлөөт зах зээлийн нийгэм бий болсон. Энэ нь болохоор хөрөнгө өсөх боломжтой газар руугаа явдаг тийм нийгэм байна. Хаана бизнес ашигтай тийшээ хөрөнгө оруулалт явж идэг. Тэгээд хөрөнгө ихснээр ажлын байр гэсэн тэгээд нийгмийн иргэд орлоготой болоод нийгэм тогтворч гэсэн тийм систем. Тэгээд энэ дэр хамгийн гол чухал зүйл бол ажил хөдөлмөр эрхлэх нь мэдээж энэ зүйл учраас ямар нэгэн бизнес эхлүүлсэн хүнийг шахаж авчдаггүй. Төр зөвхөн эрүүл аюулгүй байдлыг л хяндаг тийм тогтолцоо бол капитализм байна. Хоёр дахь нь болохоор нөгөө талаас социализм гэж бас байгаа. Социализм болохоор Карл Марксийн үеэс эхлээд ийм капитализмыг харж ирсэн хүмүүс ер нь капитализм чинь онцгой байна. Тэгээ явсаар байгаа социализм болох юм байна. Тэрнээс цаашаа коммунизм гэдэг зүйл үүсэх юм байна гэдэг зүйлийг яриад тэгээд Оросоос эхэлж үүссэн. Оросын хаан засаг онцноор ер нь бол анхны социалист төр бий болоод тэгээд Орос анх бий болоод тэгээд явсаар байгаа зөвлөлт холбоод усгээд Монгол ч гэсэн нэлээд нэх байсан. Зүүн Европын орнууд их олон орнуудын социализмын дамаар явсан. Тэгээд социализмын гол зорилго нь юу вэ гэхээр эрх тэгш нийгэм. Тэгээ үн болон цалинг улсаас тогтоодог байгаа. Эрх тэгш нийгэм гэдэг нь яагаад ийм болсон бэ гэхээр империализмээс эхлээд хаан засаг язгууртууд айгүй их баян амьдрал дээрээ жаргаал. Тэгээд ард иргэд тариажаад ч юм уу тэгээ малчаад их ядуузууд амьдарч байсан. Капитализм шилжсэн чинь яг л нөгөө мөнгөтэй байсан, баялагтай байсан хүмүүс нь л баяжаал, бос хүмүүс нь хөдөлмөрөө мөлжүүлээл их юу гэх тогтворгүй нийгэм бий болоод баян ядуугийн ялгаа их том болоод тэгээ нэг хэсэг нь бол хэтэрхий баян, нэг хэсэг нь 90% нь бүр нийлээ өвөөгүй ядууч юм уу тийм зүйл байсан болохоор ингээд социализм гэдэг зүйлээр хүн болгон тэгш хэрэгтэй байх хэрэгтэй байна гэдэг тийм нийгмийг бий болгоё гэдэг энэ социализм гарч ирээд тэгээ бүгд тэгш хэрэгтэй байханд бол орлогын ч гэсэн ер нь тэгш байх хэрэгтэй, зарлагын ч тэгш байх хэрэгтэй. Тийм учраас юмны үнийг болон цалинг улсаас тогтоодог. Одоо төсөөлөх юм бол та бүхэн ямар нэг ажил нэр хуваарь хийжсэн чинь шууд таны цалин сараас 1 сар тэдэн төгрөг байна гэж шууд төрөөс тогтоочихгүй. Тэгээ талхны үн, бензиний үн ч гэсэн бүх юм төрөөс тогтоогоо тэд байна. Энээс өөр үн байж болохгүй гэж шууд явдаг. Тэгээ хит ядуу хүн ам их байсан учраас нийтээр нь соёлжуулах, боловсруулах, ажлын байр олгох, тэгээ орон сууцчлах хэрэгцээ байсан болохоор социализм гэдэг нь зүйлийг юм үүссэн. Тэгээд энэ социализмын капитализмаас нэг том ялгаа нь болохоор хуваарь ажил хөдөлмөр эрхлэх боломжгүй. Яагаад гэвэл цалинтай хуваарь орлого болоод ирэхлээр эрх тэгш нийгэм гэдэг зүйл маань эвдэрч болохоор хуваарь ажил хөдөлмөр эрхлэхийг хоригддаг байсан. Монгол ч гэсэн юм тийм байсан. Дээр үедээс нөө дархчууд, можаан гэдэг хүмүүсийг богд тааны үеэс тийм дархан можаан хүмүүсийн одоо ажлын хэрэгслийг нь хурааж авдаг ч гэдэг тийм малчдыг болохоор малыг нь хурааж аваад нийтийн өмжүүлдэг тийм хөдөлгөөнүүд явуулж байсан. Тэгээд коммунизм гэдэг нь бол энэ социализм ер нь бол дараагийн үе шат. Бүх одоо соёлжоод боловсролтой болоод бүгдээ ажлын байртаа орон сууцчлаа болчихлоор коммунизм бий болно гэж бүгдээр итгэдэг байсан. Тэр нь ямар нэг
юугаар ялгаатай юм бэ гэхээр энэ бол социализмын үргэлжлэл бөгөөд утопия буюу мөрөөдлийн нийгэм гэсэн бүх хүмүүс аз жаргалтайгаар амьдарч болно гэсэн тийм нийгэм бий болно гэж бодсон. Тэгээ хамгийн чухал зүйл бол бүх өмч дундын өмч гэж. Энэ болохоор улс эсвэл нэгдлэх одоо Монгол нөө малчид өөрсдөө малаа хариулдаг байсан чинь ховын мал дээр татвар авна гэдэг. Тэр татврын хэмжээ нь бараг 100% байсан баг. Тэгэхээр жил болгон 100 малтай бол 100 мал жил болгон татвар өгж ижил ховын малтай байна. Эсвэл нэгдлийн өмч болгоод тэрнийг хариулаад тэгээд өөрөө улсаас цалин аваад явна гэсэн тийм байдлаар байсан болохоор тэгээд коммунизм бий болохын тулд ер нь бол миний юм бол чиний юм, чиний юм бол миний юм гэсэн одоо бидний аяг хэлдэг байсан тийм үг бол энэ коммунизмаас ер нь одоо суур авсан тийм зүйл байгаа. Тэгээд сүүлийн үед бол яг энэ коммунизмын одоо нэг төрлөөр болоод энэ чөлөөт зах зээлийн нийгэм ч гэсэн шинээр үүсэж байгаа зүйлүүд бол энэ sharing юу байгаа, economy байгаа. Энэ болохоор Airbnb, Uber, car sharing, shared office гэдэг эдгээр бол ер нь бол бүгдээрээ анх одоо санаагаа авсан зүйлүүд нь бол дээр үедээс тэр коммунизмын анхны сэтгэлгээ үүсэж байхад ер нь бүх зүйлийг хоорондоо дундаа ашиглах юм бол эдийн засгийн хувьд илүү үр ашигтай нэг зүйлийг олол ашиглаж болно. Тэгэхээр баялаг одоо эд хөрөнгө бол тийм их байх шаардлагагүй. Хэрэгтэй үн хэрэгтэй үед хэрэглээд хэрэггүй үн бол тэрийг хэрэглэхгүй байсан ч гэсэн аз жаргалтай амьдрах боломжтой гэсэн тийм нийгмийн коммунизм байгаа. Тэгээд энэний дараа бол нэг чухал зүйл болохоор shock therapy гэж байгаа. Эсвэл neoliberalism гэдэг. Энэ хоёр зүйлийг чухал. Энэ юу вэ гэхээр Jeffrey Sachs гэдэг эдийн засгч хүн зөвлөлт холбоот улс задарсны дараа ер нь эдийн засгч ингээд ийм ер нь зөвлөлт холбоот улсаас ийм социализм, коммунизмаар явсан улс орнууд ямар болох ёстой юм бэ гэдэг эдийн засгийн бодлогыг ярьсан хүн. Тэгээд энэ хүний ер нь бол заавраар ер нь бол бүх Азийн хөгжлийн банк, IMF буюу IMF гэсэн тийм байгууллагууд босод одоо Монгол шиг орнууд тий Зүүн Европ, Орос гэсэн орнуудад та нарт зээл олгоё. Тэгээ оронд нь та нар ийм эдийн засгийн бодлого явуулах хэрэгтэй гэсэн тийм байдлаар бодлого хэрэгжүүлж эхэлсэн. Тэгээ энэний хамгийн том эхлэл юу гэсэн мэхээр өмч өвчлөл байсан. Тэгээ өмч өвчлөл нь болохоор газар, орон сууц, төрийн өмчт компаниудыг бүгдийг хөвчлөсөн. Монголын хувьд болохоор төрийн өмчт компаниуд 92 оноос эхлээд хөвчлээд 96 он гэхэд бол ер нь бол ихэнх төрийн өмчт компани хөвчлөсөн. Гэхдээ одоо ч гэсэн төрийн өмчт компани байгаа хэвээр байгаа. Жишээлбэл Эрдэнэт 5 толгой нийслэл дээр үүдэг одоо нийслэлийн үйлчлэгээний газрууд компаниуд гэдэг чинь одоо нөгөө удамж цэвэрлдэг ч юм уу тийм хүмүүс зам ажиллагааны компаниуд гэдэг. Тэд нар ч гэсэн бүгд төрийн өмчт компаниуд болно. Тэгээ газрын өмч хөвчлөл болохоор Монголд 2003 оноос эхэлж хэрэгжиж эхэлсэн. Орон сууц бол 96 оноос эхэлж хэрэгжсэн. Тэгээ хоёр дахь том эдийн засгийн бодлогоор үн чөлөөлөлт байсан. Сая дээр хэлжсэн социализм гэдэг бол эрхтэгч нийгэм бий болохын тулд үн цалинг болсоос тогтоодог байсан. Тэрнийг одоо болохгүй бол ийм хуучин социалист орнууд бол хөгжих боломжгүй гэдэг үнийг чөлөөлөх хэрэгтэй гэдэг чөлөөт өрсөлдөөн бий болох хэрэгтэй гэдэг ийм зүйлийг эхлүүлсэн байна. Тэгээд энэ shock therapy гэдэг зүйл нь бол бас хаанаас санаа авсан байж гэх юм уу? Бас үндсэн суурь нь болохоор neoliberalism буюу Margaret Thatcher, Ronald Reagan нарын 1970 оноос 90 оны хооронд хэрэгжүүлсэн эдийн засгийн бодлогод байгаа. Тэгээ neoliberalism гэдэг нь юу вэ гэхээр эхлээд энэний өмнө бол liberalism гэж байсан. Liberalism гэдэг зүйл болохоор би энэ дэр бичээг байгаа гэхдээ ер нь бол бас эдийн засгийн бодлого ер нь эрхчлөлтөөр өрсөлдөөнтэйгээр шашнаас хамааралгүй, улс үндэстэн гарал үүслээс хамааралгүйгээр эдийн засаг хоорондоо чөлөөтэй эргэлж явах юм бол хүн төрөлхтний нийтээр нийгмээрээ сайхан амьдрах боломжтой гэсэн тийм одоо сэтгэлгээ гэх юм уу тийм гүн ухаан тийм зүйл байсан. Тэгээд нео гэдэг нь болохоор тэр либерализмын шинэ төрөл гэсэн. Либерализм хизээ байсан бэ гэхэл ер нь бол 18 дугаар зуунд 18-аас 19 дугаар зууны хооронд либерализм үйлчилж эхэлсэн. Тэгэхээр ер нь бол империализмтай зэрэгцээд явж ирсэн гэсэн. Тэгээд нео гэдэг нь болохоор юу гэсэн үг вэ? Хэдий эдийн засаг чөлөөтэй болсон ч гэсэн айгүй олон стандарт дүрм журам гэдэг улс болгон гэдэг Англи, Америкууд тийм зүйлүүдийг ингээд хуулиар тогтоогод тэр нь эсвэргээр эдийн засгийг ингээд хааж боогоод ажлын байрыг үүсгдэггүй ч байт юм те шинэ бизнес үүсгэх боломж хаагдмал байсан учраас эдийн засгийн шинэ бодлого хэрэгтэй гэж шинээр чөлөөлөгдөх ёстой гэдэг неолиберализм гэдэг ийм шинэ зүйлийг эхлүүлсэн байна. Тэгэхээр Монгол орны хувьд юу вэ гэхээр анх империализм буюу богд хааны хаан засаглалтай байсан. Тэндээс капитализмаар яг хальт явсан ч гэж хэлж болох юм. Тэгээ ер нь бол яваагүй. Тэгээ шууд социализм руу ороод коммунизмын бас зарим юм бүү дундын өмч гэсэн ийм бодлогуудыг хэрэгжүүлээд тэгээ хамгийн сүүлдийн shock therapy буюу Jeffrey Sachs-ийн бодлогоор neoliberalism-ыг хэрэгжүүлсэн гэдэг нь болохоор ер нь бол
пост социалист гэсэн үг болж байгаа. Тэгээ пост социалист өнөөдөр болохоор хотын талаар ярина. Тэгээ ийм зүйл пост социалистийнхаа яагаад пост гэж хэлж байгаа гэхээр энэ социализм хэвээр энэ past биш байхгүй юу? Past одоо гэх юм. Past socialist биш, post socialist. Тэгээ past гэдэг нь болохоор бүрэн ингээд гарчсан өнгөрчихсөн зүйл шүү дээ. Тэгээ post гэдэг зүйл бол яагаад post юм бэ гэхээр энэ path dependency гэдэг тийм эдийн нийгмийн бас онол байдаг. Тэр нь юу гэхээр энэ зам гэдэг нь жам гэсэн. Жамаас хараат байх явдлыг path dependency гэж байгаа. Тэр нь юу вэ гэсэн үг гэхээр аливаа сонголтыг хийснээр бусад сонголтыг сонгох боломж хаагддаг. Эсвэл дараа нь сонгоход хэцүү болдог гэсэн тийм эдийн засгийн онол. Хингийнээр зүйл ярих юм бол дэлгүүрт ресторанд ороод хоол захиалахдаа нэг хоол одоо хуушур захих юм бол шууд бууз авах, цовин авах боломж сонголт бол хаагаад шүү дээ. Ер нь бол тэр гэсэн үг. Тэгээ энэ нийгэм дээр ярьж байгаа илүү өргөн хүрээгээр хараад ярьж байгаа зүйл. Тэгэхээр энэ болохоор төрийн бодлого, байгууллагын тогтолцоо, компаниуд байдаг шүү дээ. Дотоод тогтолцоо гэдэг ярьдаг. Тэгээ хот төлөлтийн шийдлгээд эдгээр зүйл ч гэсэн бас яг адилхан path dependency байдаг. Тэгэхээр ер нь ингээд анх сонгосон төрийн бодлого эсвэл байгууллагын тогтолцоо урт хугацаанд дахиад шинэ зүйл сонгох гэхээр тэр нь хэцүү болчдөг. Өөр шийдэл рүү гаргах гэж хэлж байгаа юм тийм. Тэгээ хуучин зүйл ингээд үргэлжлээд яваад байдаг гэсэн үг л дээ. Тэгээ жишээлбэл бол энэ QWERTY keyboard гэж байгаа ингээд та нар өнөөдөр ингээд keyboard руу харах юм бол ингээд зүүн дээдлээс эхлээд QWERTY гэж байгаа шүү дээ. Энэ keyboard болохоор хизээ үүссэн бэ гэхээр анх нөө бичгийн машин гарч ирэхэд бичгийн машинаар ингээд цогхоход хамгийн зөв байрлал хэлгээд энэ QWERTY гэсэн keyboard үүссэн. Гэтэ дараа нь ингээд компьютер гарч ирээд энэ компьютерийн keyboard үүссэн чинь тэр үед болохоор ингээд өөр keyboard гаргаж ирсэн үг нь бол тэр нь юу гэхээр хамгийн их ашиглагддаг үгнүүдийг ингээд голын игнэн дээр Q A Z гэж зөвхөн 3 үсэг байхад энэ AS эхэлсэн энэ игнэн дээр хамгийн их ашиглагддаг үгсүүдийг ингээд тавиад тэгээд ер нь бол одоо type хийхдээ юм бичих хурдыг их хурдлуулж болохоор тийм барилтаа шин загварын keyboard гарсан боловч тэр үед байсан нөгөө бичгийн машин ашигладаг байсан хүмүүс бүгд тэр QWERTY дээр дасчихсан байсан болохоор тэр шин одоо уг нь бол илүү ашигтай цаг хэмнэхээр тийм шин төрлийн keyboard нэвтрээгүй хүндрэлтэй одоо ч гэсэн ингээд уг нь бол ашиггүй зүйл боловч энийг ашигласаар хэвээр байгаа. Энэ болохоор path dependency гэсэн. Анх QWERTY keyboard гэдэг зүйлийг сонгочоод тэгээд тэрнээсээ гарч чадахгүй шин зүйл рүү шилжиж чадахгүй. Тэгээд шин технологи гараад одоо технологид хөгжсөн ч гэсэн QWERTY хуучин энэ QWERTY ашигласан хэвээр байгаа нь болохоор path dependency гэсэн. Тэгээд Монгол орны жишээн дээр одоо төрийн бодлогын үед авч үзэх юм бол одоо мөнгө тороод тараадаг халамжийн бодлого байна тийм. Энэ болохоор бас анх бол янз бүрийн эдийн засгийн бодлого хийж болох байсан ч гэсэн мөнгө тараа гэсэн тийм бодлогыг сонгочихсон. Тэгээ одоо хүртэл тэр ингээд тараагдаад яваад байгаа болохоор энэ болохоор path dependency буюу ингээд жамаасаа хараат байгаад байгаа гэсэн үг л дээ. Дараагийн шинэ ингээд дуус төрч ч юм уу шинэ хүмүүс гарч ирсэн ч гэсэн одоо нийгэм залуу энэ гарч шинээр өөрчлөгдсөн ч гэсэн бүгдээр ингээд ер нь мөнгө тарааж болт юм биш үү гэсэн тийм сэтгэлгээ суучихсан. Тэгээ тэрнээс ингээд хараат байгаад байх юм. Path dependency гэж байна. Одоо бас юмны үнийг төр зохицуулах гэх мэт. Энэ бол бас яг path dependency Монгол орны хувьд. Уучлан социалистийн үед нэг үн цалин улсаас тогтоодог байсныг одоо ч гэсэн Монгол зарим зүйлүүдийн үнийг төрөөс тогтоодог байгаа. Жишээлбэл цахилгааны үн, бензиний үн өсгөхлөөр ч гэсэн хүмүүс төрөөс зохицуулаач үнийг барьж өгөөч гэдэг агиг шаарддаг шүү дээ. Усны үн, халуун дулааны үн, бохир усны үн гэсэн одоо нийгмийн дэд бүтцийн чухал төлбөрүүдийг бүгдийн төрөөс зохицуулдаг юм хэвээр байгаа. Энэ болохоор социализмын path dependency post socialist байгаагийн шинж гэсэн. Тэгээ хэрвээ энэ талаар илүү үзэр уншиж гэж бол James Mahoney-гийн 2000 онд бичсэн ийм юу гэдэг paper шинжилгээ ухааны өгүүлэлүүд тэрнийг орж уншвал их зүгээр. Энэ дээр болохоор их гоё жишээ үзүүлсэн байгаа. Тэгэхээр энэ юуны онол ажил дээр хувьсгал яаж эхэлсэн бэ гэдэг тийм зүйлийг ингээд path dependency-гээр үзүүлсэн байна. Тэгээд энэ дээр юу чухал вэ гэхээр огтлолцол цаг буюу critical juncture гэдэг зүйл үүдэг. Тэр нь болохоор олон чухал сонголтын өмнө тулгархад тэр үед хийсэн сонголтыг critical juncture гэж байна. Монгол орны хувьд бол социализмоос арчлал руу шилжсэн болохоор critical juncture. Орос орны зөвлөлт холбоот бас төлөвлөгөөд эдийн засгаас чиглэл зүйн шилжсэн ч гэсэн бас critical juncture болно. Тэгээд хотолтын хувьд бас хотын дараагаас бол улс төрийн өөрчлөлт ч юм уу тийм зүйлүүд нь болохоор огтлолт цаг болж өгдөг. Энэ path dependency буюу жамаас хараат байх явдал нь ер нь хоёр янз байдаг. Нэг нь болохоор self-reinforcing sequence гэж байгаа. Энэ болохоор ихэнх үед хийсэн бодлогын сонголт нь
цаашдаа ингээд давтагдаад урт хугацаанд бэхждэг self reinforcing sequence гэж байна. Хоёр дахь нь болохоор ихэнх үед хийсэн бодлогын сонголтын үр дүнд хариу үзүүлээд тэгээ хувьсаад өөрчлөлттэй явдаг. Жишээлбэл мөнгө тараадаг халамжийн бодлого болохоор энэ ихнийх нь self reinforcing. Эхлээд нэг тараачангууд тэр ингээд урт хугацаанд давтагдсаар байгаа гэдэг бэхжээд ер нь бол халамжийн өсөлттэй. Reactive sequence гэдэг нь болохоор Улаанбаатар жишээ авах юм бол бид нөгөө газар өмч өвчлөлийн үеэр газрыг хөвчилж эхэлсэн. Тэгээ газар хөвчлөлт гэсэн чинь гэр орол айгүйх тараад эхэлсэн. Тэгээ гэр орол нөгөө тэлээд эхэлсэн чинь гэр орол дахин төлөлтгөө шинэ одоо бодлого гаргаж ирээд хийсэн. Тэгээ бодлого дахин төлөлт нь хэрэгжихгүй болохоор дахиад гаднаас зээл аваад дэд төвийн төсөл гэж байдлаар ингээд эхний бодлого нь байсан боловч тэр нь ингээд тэрнээсээ гарсан үр дүн гэмтээр нь суурилаа дараагийн бодлого нь ингээд өөрчлөгдөж явдаг. Тийм зүйлийг reactive sequence гэж байна. Тэгээ энийг тэр Джеймс Mahoney-гийн paper дээр ажил дээр хувьсгалыг яаж үйлчилсэн бэ гэхэл ингээд энэ эдгээр бүгдээр ингээд ивентүүд байхгүй юу. Тэгээд энэ M гэдэг нь болохоор critical juncture буюу яг ажил дээр хувьсгал эхлэх тэр цэг нь. Тэгээд энэ дээрээс явж байгаа нь болохоор age нь болохоор нийгмийн одоо тогтолцоо. Эхлээд хаан засагтай байж байгаа дараа нь ингээд юу болоод хуулийн засаглалаа болоод соёл технологиг чөлөөлөөд тэгээд тэр нь ингээд нөлөөлөд эхэлж байгаа. Энэ зүүн талаас явж байгаа нь болохоор англи жуугны их ой модтой их том гоё байгаль сайтай байсан чинь бүгдийн нөгөө галд ашигласараа түлээд газар модгүй болоод тэгсэн чинь далайн ойролцоо газар нүүрс олдоо тэгээд тэр нь устай хүүтэн байсан болохоор халаагаад нүүрс ухах хөстэй байна. Тэгээд энэ чинь ус нүүрс гэсэн хоёр зүйл цуг байсан болохоор тэр үеийг нийлүүлэхээр уур гарч ирээд тэгээд уур нь уурын машин, анхны уурын машин үүсгэж байгаа. Тэгээд эндээс эхлээд энэ J-зэг буюу соёл, технологиг чөлөөлснөөр одоо либерализм буюу ингээд сэтгэлийг ингээд чөлөөлснөөр одоо эмэгтэй хүмүүс сурч болох хэрэгтэй ч гэдэг юм уу, байгалийн шинжилгээ ухааны судалж болдог ч юм уу тийм. Өмнө нь болохоор нөгөө шашныхаа нөлөөгөөс болоод шинжилгээ ухааны судалгалаар айгүй хаагдмал байсан болохоор тэрэн чөлөөтэй болоод ирсэн чинь анх үүссэн нөгөө болох уурын зуух нь баг багаар ингээд сайжирсаар байгаад дотоод чадaltaй хөдөлгүүр болоод тэгээд тэрэн цаашдаа mass production буюу юмыг ингээд олноор нь үйлдвэрлэдэг болоо. Жишээлбэл хамгийн анх бол хувцас нэхмэлийн машин дээр тэдний бүгдийг уурын зуухаар хөдөлгөөд тэгээд ер нь бол нийгэм баялаг болоод бүх хүн хувцас өмсч чаддаг болоо. Тийм болоод хөгжиж ирсэн байна. Тэгэхээр ер нь бол нийгэм гэдэг бол ингээд пат бензигээр ингээд явж байгаа. Энэ ABCD-ийн болохоор ингээд reactive буюу ингээд шинэ нэг зүйл тохиолдсон чинь дахиад өөр зүйл хэрэгжүүлээ. Тэгээд явсараад уурын зухан дээр үйлдвэрч байгаа. Тэгээ JJJJ нь болохоор reinforcing sequence, self reinforcing sequence гэдэг чөлөөлөх буюу илүү чөлөө сэтгэлгээ ингээд давтаад байгаа энэ J одоо дараалж байгаа. Тэгээ ийм байдлаар ер нь бол нийгэм өөрчлөгдөд хөгжиж явдаг. За тэгэхээр одоо буцаад хот төлөлт рүү буцаад орж ирье. Социалист болон чөлөөт эдийн засгийн хотын ялгааг товчхоноор тайлбарлах юм бол энэ үзүүлсэн байна. Энэ болохоор Catherine Wendery гэдэг 96 онд бичсэн What was Socialism and What Comes Next гэдэг энэ ном байгаа. Тэрэн дээр ер нь бол их гүнзгий дэлгэрэнгүйгээр тайлбарлаж өгсөн зүйл. Зүүн талын социалист улс, баруун талын чөлөөт эдийн засгтай. Тэгээд улс болон хотоор ингээд бодлогыг нь ялгсан байгаа. Тэгээд социалист улс сая гэсэн ижил тэгш байдал. Чөлөөт эдийн засаг болохоор өөрсөлдөө. Тэгээд социалист болохоор өмчийг улсын болгох, баруун талын чөлөөт эдийн засгаар хувийн өмчийг хамгаалах. Тэгээд хамгийн том ялгаа нь болохоор социалист орнд болохоор зардлыг багасгах буюу нөөцөд суурилсан төлөвлөгөө гаргадаг. Эдийн засаг нийгэм эдийн засгийн хөгжлийн төлөвлөгөөгээ 5 жилийн төлөвлөгөө социалист орнууд байн гаргаж явдаг. Одоо ч гэсэн Хятад, Вьетнам гэсэн улсууд гаргаж явж байгаа. Монгол бол 92 оноос хойш хийхэ болсон. Тэгээ ийм төлөвлөгөө гаргангууд нь нийт мөнгөнийх нь хэмжээ 5 жилийнх нь хөрөнгөнийх нь хэмжээ байгаа болохоор тэрэндээ тааруулаад төслүүдэд хөтөлбөрүүдэд зохиогоо явдаг болохоор зардлыг танах эсвэл нөөцтэй суурилсан тийм бодлого хийж чадах нь социалист улс. Гэтэ чөлөөт эдийн засаг яадаг вэ гэхээр орлого буюу ашгийг нэмэгдүүлэх төлөвлөгөө гаргадаг. Тэгэхээр ингээд жилээр ингээд дараа жил 10% ашигтай 20% ашигтай гэх тэрнийг аль болох ихсгэх тийм одоо сэтгэлгээ гэх юм те. Тэгээ тэр буюу тэр нь эрэлтэд суурилсан гэсэн үг. Тэгээ эрэлт байгаль ах юм бол төлөвлөгөө ямар байх нь хамаагүй. Эрэлтэд суурилаад төлөвлөгөө шинжилгээдээ яваад байна гэсэн. Тэр энэ үндсэн энэ суурин сэтгэлгээний энэ суурийг ялгах нь айгүй том. Тэгээ энийг эхлээд бодож байгаа. Тэгэхээр хоёр дахь нь болохоор хот дээр энэ яаж үүсдэг вэ гэхээр социалист орнууд ч зардлыг багасгаж байгаа нөөцөд суурилж байгаа болохоор хотыг үйлдвэрлэжүүлэх гэсэн бодлогуудыг явуулж эхэлсэн.
бүр эсрэгээр нь хэлэх юм бол үйлдвэрийн төлөө хотчихно гэсэн тийм зорилготой байсан. Гэхдээ чөлөөт эдийн засгийн яасан гэхээр анх бас үйлдвэрлэлийг хөгжижсэн ч гэсэн 3 дугаар буюу үйлчлэгээний салбар гэж байгаа шүү дээ. Дэлгүүр, хоршоо, одоо консалтинг зөвлөх үйлчлэгээ ч гэдэм үү те. Машин түрээс такси ч гэдэм. Тиймэрхүү зүйлүүд салбарт хөгжөөд эхэлсэн. Яг тэгэхээр нийгэм ингээс хөгжөөд эдийн засаг сайжрах технологиудад 3 дугаар эдийн одоо шинэ төрлийн үйлчлэгээ хэрэг болж байгаа болохоор тэр салбар нь хөгжөөд эхэлж байгаа. Тэгээ энэ яг хөгжсөн байх юм уу? Эрэлтэд зүйрлсэн болохоор хүмүүс ингээд эрэлт байгаад байгаа болохоор тэнд ингээд өгөөд яваад байж байгаа. Жишээ нь Coca-Cola бол анх байхгүй юу гэж байхгүй. Социалист дэглэмээр бол Coca-Cola хийх боломжгүй яагаад гэвэл эрэлт байгаагүй гэж мэдчихгүй тэр нь хамаагүй нөөцтэй суурилж байгаа учраас. Тэгээ чөлөөт эдийн засаг чинь эрэлтэн байгуулахаар Coca-Cola хийгээд зарсан ч тэрийг хүмүүс ууж үзэн гутаа гоо юм байна гэдэг авъя гэдэг ангууд тэр нь хөгжөө тэр нь 3 дугаар буюу үйлчлэгээний салбар хөгжил болж байгаа. Тэгээд хоёр дахь нэг том ялгаа шилжилт хөдөлгөөний хязгаарлах хяндаг байсан социалист орн. Бид нар яадаг гэхээр дээр үед бид нар жишээлбэл Улаанбаатараас тэрэл чаруу найзуудаа хагас сүнсээр яваад ирэх юм бол хорооноос цохох бичиг аавна. Компаниас ажилтг байгууллагаас бас зөвшөөрлийн бичиг аавна. Тэгжиж явж ирдэг. Тийм хязгаарлалтай. Яагаад гэхээр нөгөө нөөцтэй суурилж байгаа болохоор ажиллах хүчин ч гэсэн нөөц учраас нөөцөө зөв ашиглахын тулд бүх хүмүүс хаана юу хийж байгаа бүгдийг мэдчих хэрэгтэй учраас тэгж хатуу хяналттай байсан. Гэтэл яг арчил гарсан дараа энэ бол байхгүй болсон л да. Эдийн засгийн хувьд болохоор чөлөөтэй шилжилт хөдөлгөөн явуулдаг. Яагаад гэвэл эрэлт хаана тийшэл хүмүүс ч үйлчлэг үзүүлэх учраас тэр нь чөлөөтэй байх хэрэгтэй. Буюу эдийн засаг чөлөөтэй эргэлж авах хэрэгтэй, резидент цэвэр авах хэрэгтэй гэсэн. Тэгээ тэгэнгүүт одоо хот ямар байж хөгждөг вэ гэхээр социалист орнд болохоор ингээд шилжилт хөдөлгөөн хязгаарлалцсан болохоор хүн хаана амьдрах нь, хаана ажиллах нь бүгд тодорхой байгаа шүү дээ. Үйлдвэрийн төлөө хот, тэгээ үйлдвэрүүд нь бүгд улс хийсэн. Орон сууцын ч гэсэн улс барьсан. Тэгээ хөдөлгөөний хязгаарлалцж байгаа. Тэгэнгүүт ингээд том хорооллууд буюу ингээд neighborhood unit орсоор болохоор micro ryan гэдэг ийм зүйлүүдийг бариад тэгээ хүмүүсийг тэнцэнэ амьдруулад тэгээ бүгдийг хянах боломжтой. Гэхдээ чөлөөт эдийн засгийн яд болохоор хүмүүс чөлөөтэй шилжилж болохоор тэр хүмүүс хаана очиад юу хаана амьдрах нь тэр хүмүүсийн өөрсдийнх нь дур учраас ийм том хорооллууд барихгүй харин бүтээн байгуулалтыг төлөвлөлтөөр чиглүүлдэг тийм системийг бий болгож байгаа. Тэр нь болохоор энэ хэсэгт бол орон сууцны байшин барьж болно гэж улсаас нь хотын бодлогоор заагаад өгчдөг. Тэгэнгүүт хүмүүс тэнцээ газартай хүмүүс би 2 дахь байшин барьж болох юм гэдэг шууд байшин бариад эхэлдэг. Харин эсвэргээрээ социалист орнд болохоор газар нь улсын өмч, орон сууц нь улсын өмч, ажлын байрны ч гэсэн улсын өмч болохоор хаана юу гэх бүгд хараатай тодорхойгүй тийм зүйл байна. Тэгээ хамгийн том ялгаа бол бүтээн байгуулагчийн төрөв хотын хувьд шүү дээ. Хамгийн том ялгаа бүтээн байгуулагчийн төрөв эсвэл иргэн хувийн хөвшил үү? Газар эзэмшигчийн төрөв эсвэл иргэн хувийн хөвшил үү? Тэгээд газрыг төр эзэмшгээр үр ашигтай ашиглах боломжгүй болдог. Яг тэгэхээр нөгөө эрэлтэд зүйрлэг учраас нөөцтэй зүйрлж байгаа учраас байгаа газраа л юу вэ? Айлуулах зүгээр илүү ашигтай ашиглах биш зүгээр ашиглах боломжтой хэмжээр ашиглая гэсэн тийм зүйл байгаа. Тэнгууд хотын ялгаа яаж гарч ирдэг вэ гэхээр энэ зүүн талын энэ болохоор энэ хоёр хот дээдл нь Йоханнесбург, Өмнөд Африк, доотлол нь Оросын Москва. Тэгээ энэ болохоор хотын төв нь 0 цаг шүү заяа. Тэгээд ингээд хотоос ингээд холдох тусам километр холдож байгаа 1 2 3 4 5 гэдэг 20 40 км зайтай. Энэ дэшиг болохоор оршин сууж байгаа иргэдийн нэвтаршил буюу 1 град хэдэн хүн ам оршин сууж байгаа гэсэн нэвтаршил юм байна. Тэгээ баруун талын нь болохоор дээдлэг нь Атланта хот, доотлог нь Парис буюу чөлөөт эдийн засгаар хөгжиж ирсэн хот. Энэ хамгийн ялгаа нь айгүй тодорхой байгаас тээ. Социалист орнууд болохоор хотын төв нь хүн ам багтаа мөртлөө зах руугаа аюул хөө хэрэгтэй. Яг тэгэхээр газраа зөв ашиглаж чадахгүй эдийн засгт суурилаагүй чөлөөт эдийн засгт суурилаагүй учраас энэ чөлөөт эдийн засгт болохоор хотын төвийн газрууд мэдээж үнэтэй байна. Тэгэхээр хөрөнгө оруулагчнаа тийшээ газар бодлогч авна. Газар бодлогч авсан бол тэнцэнэ аль болох ашиг болохын тулд өндөр байшин барина, өндөр орон сууц барина. Тэгэхээр хотын төвөр их хэрэгтэй. Зэрэг хотын зах руугаа явах хүн байх хэрэгтэй. Энэ хамгийн том социалист болон чөлөөт эдийн засгийн хотуудын ялгаа гэсэн. Тэгээ Улаанбаатар хотод төсөөлөх юм бол энэ хотын төвөр байгаа хэсэг 40,000 50,000 буюу 4 давхар байшин. Хотын зах руугаа явангууд хороол 3 4 1 2 дугаар хороол гэдэг 11 дээр хороол гэдэг дандаа 9 давхар 7-оос 9 12 давхар байшин гэдэг чинь тийм. Тэгэхээр Улаанбаатар ч гэсэн ийм төстэй гэсэн. Тэгээ энэ талаар илүү гүнзгийж уншиг гэвэл Роберт М. Buckley-ийн 2005 оны судалгааны ажил байдаг. Тэрийг уншиж сонирхолтой шүү. Тэгээд хамгийн том ялгааг хэлж хэллээ. Одоо сүүлийн 3 минутанд багтаад шийдлийг нь ярих гэж бодож байна. Тэгээ хамгийн ихэнд бидний хийх зүйл болохоор жамаасаа салах гэсэн зүйл байна. Тэр нь юу гэхээр ингээд
хагас социалист, хагас дэвжүүлэлт эдийн засагтай хагас ардчилсан ийм бодлогоор бид нэр яваад байгаа. Яг тэгэхээр нөгөө Pat dependency гэдэг хуучин социалист юм ингээд бид нэр чирэл яваад байгаа юм л та. Тэгээ хуучин зүйл ингээд чирэл яваад байгаа учраас шинэ бодлого оруулж ирэх гэхлээр тэр чигээр нь оруулж ирч чадахгүй сонгож оруулж ирээд байгаа. Жишээ нь цахилгаан дулааны үн улсаас 4-өөс тогтоодог багт чинь гар утасны эсвэл юм ч гэдэг. Тэгээ интернетийн үн болохоор чөлөөт эдийн засгаар яваад байгаа шүү дээ. Тэгээ талхч тийм зүйлүүд юм бүгд чөлөөт эдийн засгаар яваад байгаа. Тэгэхээр ингээд ийм хоёр зүйл ингээд зэрэгтэй доршоо хоорондоо уялдаж өгөхгүй хөгжил ер нь удаашрах эдийн засгийн хөгжил ер нь удаашрах гэсэн. Тэгээ мэдээж нэг хуучин үеэс авч үлдэх сайн зүйлүүд бас байгаа боловч ийм сөрөг өв гэж бас байгаа. Тэгэхээр сөрөг өвүүдээс эхлээд бид ингээд салахгүй бол одоо байгаа юм бидний толгойсон утаа гэр хороолол дэд бүтцийн уралцаагүй байдал төвжирэл гэсэн ийм асуудлуудыг бүрэн шийдэж чадахгүй. Жишээлбэл одоо газрын эрхийг хот дүүрэг зохицуулдаг. Сая дээр хэлсэн нэг газар улсын өмчт те. Тэгээд одоо Улаанбаатар ч гэсэн газрын эрхийг хот дүүрэг шийдэж байгаа шүү дээ. Эсвэл байгаль орчны яам ч юм те. Жишээлбэл нөгөө байгаль орчны яам богд дуулын дархан цаастай газрын эрхийг нь тэгээд өөрсдөө эрх мэдлэл шууд ингээд компаниуд олгоод идэв шүү дээ. Тэр нь болохоор газрыг хэн яаж ашиглах вэ гэдэг төр шийдэд байгаа гэсэн. Тэгэхээр эдийн засаг биш, чөлөөт эдийн засаг биш төр шийдэд байгаа. Тийм болохоор ингээд гажууд л үсээд хойд хэсэгтээ гэр оролт хийлээ, дуур хэсэгтээ ингээд очиод оролт үүсэж байгаа гэсэн. Тэгээ бас ийм төр хийхгүй ажилдаа хотголддог байгаа. Жишээлбэл одоо байгууллагуудын цагийн хуваарийг тогтоож өгдөг ч юм уу те. Тэгээ аж ахуйн нэгжүүдийг нээж хааж торгуул тавьдаг. Эсвэл нэг мэргэжлийн хаалт ч юм уу тийм гаргаж ирсэн. Өө танах одоо 3 карант боллоо та нар хоолны газар ажиллах боломж үүж гэдэг юм нэг тийм хуучны юм сөрөг өв гэж байгаа. Ийм зүйлүүд ингээд яваад аваад ингээд бүрэн хэмжээгээр ингээд хүмүүс ажлын байраа өөрөөсөө авах боломжтой тийм нийгэм үүсгэж чадахгүй. Тэгэхээр мэдээж нөгөө тэр идэвхтэйгээр оролцох салбар гэж болно биднийж байна. Гэтэ оролцохгүй салбар гэж байдаг болохоор энийг маш сайн ингээд зааглаж өгч жагаад төрийн бодлогуудын нийгмийн асуудлуудыг шийдэх тал дээр энийгээ сайн бодолцож байгаа төлөвлөгөө гаргахгүй болохгүй. Тэгээ хотын хувьд бол юу хийх гэхээр чөлөөт эдийн засгт тохирсон хот төлөвлөлтийн тогтолцоо үүсгэх хэрэгтэй. Тэгэхээр зөвшөөрөл олгох бус барилга байгууламж барих эрх анхнаасаа нээлттэй байх хэрэгтэй. Монгол тэр жишээ нь байшин барих юм бол хотын цагаан дараач би энэ ийм байшин барих гэсэн юм та болно гэж зөвшөөрөл олгодог. Гэхдээ чөлөөт эдийн засгт Америк, Англич, Япон гэсэн тийм орнууд яадаг вэ гэхээр анхнаас нь энэ хэсэгт газар бол тэдэн метр квадраттай тэдэн метр өндөр байшин барихыг бол зөвшөөрнө гэж заасан байдаг. Тэгэхээр зөвшөөрөл авдаггүй зүгээр мэдүүлдэг. Тэгвэл очоод би энэ байшин барина гэж мэдүүлэхэд хангалттай. Тэгээ цаанаас нь зөвшөөрөх өгсөн тийм байхгүй. Мэдээж яг нөгөө зааж өгсөөс нь илүү өндөр байгаад ах юм бол хоригдолно л та. Тэгээ хоёр дахь зүйл нь болохоор хөдөлгөөний зургийг хөдөлгөөний одоо төлөвлөлт гэдэг чинь ерөнхий төлөвлөгөө гэдэг. Тэрийг иргэд хувийн хвшлийн оролцоогоо зохиох хэрэгтэй. Тэгээ тэр нь яаж оролцоотой байх вэ гэхээр энэ хорооны хурлаар зохиогдох хэрэгтэй. Тэгээ Улаанбаатар хотод нэгд 152 хороо байдаг. Тэгээ хороо болгон дээрээ тэр хэсгийн хороо ирэх 10 жилдээ яаж өгч, 20 жилдээ яаж өгч гэдэг энэ хөдөлгөөний зургийг хороо бүрээр ингэж нэгжээрээ зохиогоод явах хэрэгтэй. Энэ бол бүх чөлөөт эдийн засгт орнд бүгд анханасаа юм байсан. Гэтэ нөгөө социалист орнд болохоор бүгдээр ийм нэгжээрээ биш шууд ингээд хотоор нь тэр чигээр төлөвлөж байгаа. Тэгээ тэрнийг хэрэгжүүлэх гол иргэдэн оролцоог бол төлөвлөгөөнд оролцоог болохоор хэрэгжүүлэхгүй хяналтцуул хувийн хвшлийн хон ч гэсэн өөрсөн таараагүй төлөвлөгөө хамт тэр мэдээж хэрэгжүүлэхгүй. Тэгээ оролцоотой төлөлтийн хэрэгжилт нь хамгийн өндөр байдаг гэсэн. Тэгэхээр зөвхөн нөгөө нэг төр хянах биш иргэд ч гэсэн өөрсдөө хянах боломжтой. Яг л хорооныхоо хуралдаар бид нэр ирэх 5 жилдээ 5 давхар байшнаас илүү байшин зөвшөөрөхгүй гэдээ ярилцсан байсан чинь нэг нөхөр өөрийнхөө газар дээр 5 давхар байшин байраад ирэх юм бол хөршүүд нь бүгдээ хэлээ шүү дээ. Хороогоор бидний энэ төлөвлөгөө гаргацсан баг чи яагаад ингэж байгаа юм бэ гэдэг. Ийм иргэдээ өөрсдөө хяналт үүсэх боломжтой болно. Тэгэхээр энэ иргэд оршин суугчдын өөрсдийнх нь оролцоо аягүй чухал. Чөлөөт арчилсан зах зээлд байгаа бол бүгдийн хорооны уралчинтай сүүхийн хуралдаа суух хэрэгтэй. Тэгээ төлөлтийн зураг төслөө танилцах хэрэгтэй, иргэдний хяналтыг хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгээ жишээлбэл Японы дүүрэг юм уу тийм хороо шиг байгуул газар очоод ер нь ингээд өрөөнд нь ороод харахлаа хан дээр ингээд ерөнхий төлөвлөгөөний зураг бичсэн байдаг байхгүй. Тэгээ сургууль цэцэрлэг хаана байгаа, хин хэдэн хүүхд хаашаа явдیں۔ Цаашдаа хэдэн хүн хэдэр гэсэн болохоор сургууль хаана өргөтгөл барихын цэцэрлэг нэмхийн яаслын хин ч гэдэг юм те. Эсвэл төвжрэл хүмүүс автобусны буудал байхгүй болохоор энэ чинь автобусны буудал хийгээд эдийн дээр явах боломжтой. Метроны буудал хаана барих гэсэн тийм зүйлүүд нь бүгд энэ хорооны хурал дээр мэдээлэл байж тээ. Тэгэхээр хөдөлгөлт бол энэ оролцоо тэгээд иргэдийн оролцоод төлөвлөгөө зохиох гэдэг нэг чухал. Тэгээ бас нэг ялгаа нь болохоор хууч нөө нийгмийн эдийн засгийн 5 жилийн төлөвлөгөөд болохоор салбар бүрийн төлөвлөгөө гаргадаг гэсэн. Одоо Монгол энэ бол байнгын нүгээр яваад байгаа. Тэр нь юу гэхээр уул уурхайн төлөвлөгөө, эдийн засгийн төлөвлөгөө одоо яамд очиж 10 эдийн яам байгаа шүү дээ.
эрүүл мэнд, нийгэм, хөдөлмөр хамгаалалт гэдэг тэр бүр ингэ салбар үеийн төлөвлөгөө ингэ тусад нь хийгээд яваад идэг бол тэгээсээ салаад нэгдсэн нэг төлөвлөлтөд шилжих хэрэгтэй. Тэгээ ер нь бол эдийн чөлөөд Америк энэ төр ч гэсэн ерөнхийлөгч нар гарч ирэхдээ л өөрсдөө шууд багц төлөвлөгөө гаргаж ирдэг шүү дээ. Зөвхөн нэг төлөвлөгөөг ингээд яамд дөрөн зохиолгоод яваадаггүй. Бүгдийг ингээд уялдуулсан ганц цогц нэгдсэн нэг төлөвлөлт хийгээд тэгээ тэрнийгээ 4-өөс 8 жил хэрэгжүүлээд явдаг. Тэгээ Улаанбаатар хотод бол энэ хотын ерөнхий төлөвлөгөө авто зам нийтийн тээврийн төлөвлөгөө гэж бас байдаг. Газар зохион байгуулалтын төлөвлөгөө гэж байдаг. Тэгээ энэ бүгд ингээд тусдаа яваад байдаг болохоор хоорондоо уялдахгүй. Тэгээ нэг газар олгоод байдаг. Богдуулан дээр газар олгоод байдаг. Тэгээд энэ чинь байшин бас бариулаад байдаг. Тэгсэн чинь нийтийн тээвэр дэш нь ордоггүй, автобус нь шилждэггүй, сургууль цэцэрлэг нь баригддаггүйгээд ийм салангат төлөвлөгөөнүүд байгаа болохоор одоогийн нийгмийн пост-социалист хотын асуудлууд үүсчээд байгаа гэсэн тийм зүйл байгаамаа. Тэгээд 30 минутанд тавчхан танилцууллаа. Ингээд хоорондоо асуулт хэлцүүлэхдээ шилжиж гэж бодож байна. Баярлалаа.